За, хил гараад Ирээн дээр ирсэн байна. Амар юм аа, энэ Data SM. Шууд ингээд Facebook энэ тэр ороод ингээд явчихлаа юм амар юм. Хуучин бол одоо нэг 100 юан аваад нэг заавал VPN татдаг байсан бол энэ Data SM-ийг ашигласнаар шууд л ерөөсөө хил гараад шууд бүх юм нь ажиллаад явчихна гэсэн үг. Одоо Facebook, Instagram, YouTube гээд бүх юм чинь ерөөсөө ажиллаад явчихна. Ёстой амар юм байна. Тэгээд манай энэ Эрмүн Travel-ийн Data SM маань болохоор 5 ГБ-ээс эхлээд 10, 20, 25, 30, 50 гээд бас хязгааргүй дата хүртэл ингээд гигабайт байгаа. 30 мянгаас эхлүүлээд нэг 115 мянган төгрөгийн хооронд ингээд өөрсдийн тохирох датагаа хэрэглээд явхад болно. Тэгээд юу яасан? Би сая ийшээгаа Жинийн Датун Хөх хот ороод ирлээ. Нэг 4 5 5 хоног явв. 5 хоног явхад л ямар ч юм ерөөсөө гацахгүй, үнэхээр ерөөсөө Монголд байгаа юм шиг л ингээд сайхан утсаа ашиглаад ингээд Facebook энэ тэр ороод явчлаа. Ёстой амар юм байна. За, манай энэ Data SM-ийг сонирхож байгаа бол энэ доорх дугаар руу холбогдож, за мөн одоо манай компани пэйж хуудас руу чат бичээд мэдээлэл аваад ер нь бол юу яадаг шүү. Data QR авангуутаа Монголдоо суулгачаад, тэгээд шууд Монголдоо суулгачаад наашаа хил гарч шууд Хятад улсын Ирээн лүүгээ ороод таны шууд Facebook энэ тэр чинь шууд ажиллаад сүлжээ нь ороод ирнэ гэсэн үг. Тэр нь амар байдаг шүү. За, баярлалаа та бүхэндээ.